Өглөөний дэрхэм үзэгчтэй та бүхэн маань сайхан амарцгааж байна уу? Үзэгчтэй та бүхнийхээ амралтын өдрийн өглөөний амар мэндийг альтгаад кофе цайвын нэвтрүүлэг маань шинэ дугаараа таны мэлмийн сонорт хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд энэ сайхан өглөө бидний урилгыг хүлээн авч студийн маань зочны амирт өргөцсөн хүндтэй зочтой та бүхэндээ танилцуулъя. Өнөөдөр манай студид нийтийн далд ухамсарыг сэргээх Баярлалаа төвийн олон улсын зөвлөх Бадамханд, зөвлөх багш Тунраа, зөвлөх багш Бямс сүрэн нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд сайхан амарцгаасан уу? Өглөөний мэнд төрхий. За баярлалаа. Ламатаас өглөөний мэнд сайхан амарсан уу? Сайхан амарлаа хүрэлцэн ирсэн зочдод өглөөний мэнд хэрхэм үзэгчдэд амралтын өдөр өглөөний мэнд хүргэж байна. Тэгэхээр яг одоо кофе цай ажиллагааны нэвтрүүлэг маань ээлжид нэгэн сонирхолтой дугаарыг хүргэх гэж байгаа учраас үзэгчид маань дэлгэцэндээ ойртон суугаарай. Хүрэлцэн ирсэн зочдод бид өнөөдөр өглөө кофе цагаар дайлна. Тэгэхээр та гурав маань кофе уух цай авах уу? За цай. Би бас цай авч. За кофе цай бэлдэж явах зуурт дөрвөлөө ярилцлага эхлүүлжээ. Нийтийн далд ухамсарыг сэргээх Баярлалаа төв бол үйл ажиллагаа явуулаад багагүй хугацаа болсон байна. За энэ хугацаанд бас далд ухамсар нэртэл цуврал лекцүүдийг тавьж өнөөдөр бас 3 дахь цуврал лекцээ үзэгч олонныхоо мэлмид хүргэхэд бэлэн болжээ. Юун төрөнд бас энэ Баярлалаа төвийн үйл ажиллагааг лавлж сонирхож асуумаар байна. Энэ төв ер нь яагаад байгуулагдсан? Нийтийн далд ухамсарыг сэргээх гэж одоо тодтогч хэлж байгаа энэ нэрнээсээ эхлээд танай байгууллагын үйл ажиллагаах онцлогтой онцгой сонсогдож байна. Тэгээд энэ тухай бүгдээрээ ярилцлага эхлүүлье. Далд ухамсарыг сэргээх Баярлалаа төв нийгэм хандж байгаа хамгийн гол зорилго бол ерөөсөө энэ 9 метрийн бяцлагаар дамжуулаад хүний энэ одоо бидний одоо туйлын одоо хүрэх гээд байгаа тэр зорилго юу вэ гэхээр асар их ёс суртахуун буюу дээрэс нь одоо маш их сахилга баттай амьдрал тийм ээ. Дээрэс нь болохоор сэтгэл ханамжтай амьдрал. Тэгээд дээрэс нь эрүүл сарвал. Одоо ер нь бол бүхэл төвшөндөө хүн тэнцвэртэй байх тэр амьдрал руу одоо бүгдээрээ хамтдаа одоо чиглэл одоо явъя гэсэн ийм зорилготойгоор л үйл ажиллагаа явуулж байна да. Тэгэхээр энэ 9 метрийн бяцлагаар дамжуулаад одоо хүн ерөнхийдөө өөрийнхөө тэр яг тэр одоо орон зай дээр очиж чаддаг л да. Яг би гэдэг тэр орон зай дээр очиж чаддаг. Тэгэхээр энэ би гэдэг орон зай бол өөрөө асар их хүчийг агуулсан байдаг. Асар их одоо хүч потенциал нөөцийг агуулсан байдаг. Тэгэхээр хүн өөрийнхөө бие дээр ирж байгаа тохиолдолд буюу өөрийгөө таньж байгаа яг тэр үед амьдралын утга учирыг бол бүрэн гүйц сайхан ойлгодог. Тэгэхээр бидний энэ одоо сүүлийн 7 жилийн турш ард түмэндээ энэ 9 метрийн бяцлагыг хүргэх гээд явж байгаа гол санаа бол ерөөсөө л нийгмийн сайн сайхны төлөө буюу бусдын тусын тулд явж байгаа гэдгээр их илүү онцлогтой. 1-2 хүн ч гэсэнтэй сэрээсээ 1-2 хүний одоо гэрийн уур амьсгал тийм ээ албан газрын уур амьсгалууд нийтдээ энэ Монголын тэгээ цаашаа дэлхийн тэгээ орчлын ертөнцийн уур амьсгалын энэ төвшөнд нөлөөлөх гэж л одоо чадах тарал оролдож байна да. Далд ухамсар лекц маань 3 дахь жилдээ энэ удаа зохион байгуулагдаж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ удаагийн зохион байгуулагдаж байгаа онцлог юу вэ? За бас сонсохны 3 одоо сэдвийн дор явагдана гэж дуулсан. Тэгэхээр энэ лекцийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч. Далд ухамсар 3 арга хэмжээ одоо энэ жил 3 дахь удаага зохион байгуулагдах гэж байна. Тэгээд энэ жилийн маань сэдв 3 салшгүй одоо холбоотой тийм сэдв байгаа. Тэгээд гэрэл, харанхуй, гэгэрэл гэсэн сэдв байгаа. За энэгээрээ дамжуулаад бид нэр энэ одоо цугласан олон төмний дээр нь одоо энэ нийгмийн бүхэл одоо зүйлсүүдийг сайн сайхан эерэг тал руу гэрэл гэгээтэй тал руу одоо урайлан дуудах. Тэгээд тэр бүх хүмүүсийн сэтгэл санааны одоо өөрчлөлт шинжилтийг хийх ийм л гол зорилго руу яваад байгаа. Тийм. Тэгээд одоо өнөөдөр 12 цагаас сүүлрсэн эвлийн соёлын төв ордонд 12 цагаас лекц маань болно. Тийм. Тийм, урд урдны лекцүүдийн онцлог нь яхаараа бид чинь бас өсөж хөгждөг юм байна л да. Хүн чинь юм сурах тусмаа, ялангуяа өөрийн биеэр туршлага олох тусмаа өөрөө хөгждөг хүн. Тэгээ тэр утгаараа бол энэ удаагийн лекц бол урд жилүүдийнхийг бодвол хэмжээс нь арай өөр түвшний одоо лекц байгаа нэгдүгээрт. Урд нь бол одоо урд жилүүдэд жишээлбэл детальчлан заажиллал да. Жишээлбэл боргоцоо олчихаа гэж юу юм тийм ээ. Энэ тархины энэ төв хэсэгт дэждэг нэг юм хатцсан жижигхэн булчирхааны ач холбогдол хийгээд хэрвээ тэрийгээ одоо идэвхжүүлж чадах юм бол одоо ямар ач холбогдол биднэрт байдаг юм тийм ээ. За мөн түнчлэн одоо эго гэж юу юм дүр хэсгэж энэ хорвоо дэлхий дээр чинь амьдраад байхаар ер нь эцэстээ одоо юунд хүрдэг юм хүн тийм ээ.
Тэгээд стресстэй амьдрал гэж юу юм? За наад зах нь одоо жишээлбэл хүрээлэн байгаа орчны энэ одоо электрон туяанууд хийгээд тийм ээ. За мөн түнчлэн одоо байгалийн газар зүүн одоо буруу байршил сонгож амьдэрсны улмаас одоо бидний хувь заяанд юу өөрчлөгддгийг гих мэтлэнгээр ингээд анхан шатны хийгээд нэгсэндээ одоо өөрийгөө зөв амьдрал руу чиглүүлэхэд одоо чиглэсэн тийм одоо лекцүүдээр одоо олон багш нар өгч ирсэн юм байна. Тэгээ энэ удаадаа бол одоо өсөлтийн юу бол яа харахгүй ер нь энэ орчлонгийн хуульч өөрөө хар цагаан дээр тогтдог шүү дээ тийм ээ. Хоёрдмал шинж дээр нөгөө цагаан нүхийгээ хар нүх энэ төр гэдэл онол байдаг тийм үү. Гэх мэтчлэнгээр бол яг одоо бол бас биднийг сонсдог үзэгчд гэж бас бий болцсон байдаг. Тэгээд тэд нартай зориулаад бас илүү одоо шинэлэг нөгөө талаараа бас уриалан дуудсан утгаараа энэ гэгэрэл хэмээг харанх уу хийгээд гэрэл хэмээг за тэгээд цаашлбал гэгэрэл рүү одоо тэмүүлцгээе гэж. Өнөөдөр энийг бид хэд одоо гэгэрчлээ шүү бүгдээрээ одоо яг одоо бид нар шиг гэгэрээрээ гэж байгаа юм биш. Гэхдээ гэгэрэх боломж нь бол байна тийм ээ. Хувь хүний хэмжээсэндээ гэгэрэх боломж нь тэгээд цаашаа окторгууд сансрыг хүлээснээс ангижрах түвшний гэгэрэлгэх тийм боломж бол биднэрт оршдгийм биш үү гэж. Тэгээд энэс өмнө тийм ээ энэний ач холбогдол нь чухам юу юм бэ гэхээр хамгийн наад зах нь тийм ээ одоо жишээлбэл нэг амьдралын хэм маягаа ер нь нэг өөрчлөлт үзүүл яасан гэж. Хандлагуудаа ер нь нэг ингээд өөрчлөлт. Гэхдээ хүмүүс өөрчлөлгээд яриад байдаг боловч яаж гэдгээ мэддэг байхгүй. Яг бодит амьдрал дээр яаж вэ? Тэр нь яаж бид нар тусах юм бэ? Бид нар ер нь юунд хандаж амьдраад байгаа юм бэ? Юунд амьдралынхаа бүх хугацааг зориулаад байгаа юм бэ гэдгийг хараахан мэдэхгүйгээр явсаар агаад энэ хороогоос чинь баг явчих гээд байгаа юм шүү дээ ихэнх нь. Тийм. Тэгэхээр тэр зүйлийн талаар бол илүү бас нэг ухаарл олох болов гэж тийм арт түмэн зориулж байгаа ийм лекц байгаа. Энэ бид гурвал төлөөлж байгаа болохоос шойн одоо нэлээд олон багш нар биш үү? 70 багш нар байгаа тийм ээ. Тийм бакалаврын зэрэгтэй олон багш нар байна. За тэгээд дээрэс нь бидний шавнар гэж бас олон хүмүүс байна. Бидний үйл ажиллагааг дэмжиж өнөөдрийг хүртэл авч явж байгаа энэ олон жил тийм ээ. Одоо бас нэг энэ байгууллага оршин тогтнох энэ үйлийг чинь түгээж яваа үндсэн хүмүүс бол өшөө бидний шавнар тэгээд одоо сайхан сэтгэлтэй тий дандаа энэ эерэг зүйлийг түгээж идэг энэ ард түмнийхээ хүчээр өнөөдөр бид нар бас ингээд үйл ажиллагаа эрхлээд өнөөдөр 3 дахь жилдээ ялангуяа энэ хаврын улиралд ингээд зохион байгуулах чанаас учиртай юм байна. Хүн болгон эрүүлэнх саруул сайхан аз жаргалтай амьдрахыг хүсдэг. Хувь хүн бол одоо гэгэрхийг муу юм дурууддагхгүй сөрөг юмд автахгүй байхыг боддог тий. Тэгэхээр би юу асуух гэдэг нь гэхээр одоо та бүхний хувьд бол олон нийтийн одоо оюун санааг өөрчлөх ийм одоо том бодол санаатай хүсэл эрмэлзэлтэйгээр ингээд ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр энэ одоо ажлууд мэдээж шинжлэх ухааны үндэстэй, судалгаа шинжилгээтэй ийм ажлууд явагдаж байгаа л да. Тэгэхээр энэ одоо судалгаа шинжилгээ гэдэг юм уу яг одоо ямар одоо сургалтын зарчмаарч гэдэг юм уу түрүү хэлж штэ бакалаврын зэрэгтэй багш нар ингээд байдаг. Яг энэ тухай бүр лавлж асуумаар санагдаж байна л да. За эхэндээ бол бид нар бол ер нь шавлах төвтөгөр явдаг. Доктор Сигу Кришна Рамиш багш гэмих одоо өөрөө гэгэрсэн гигэнтэн хийгээд нэг талаасаа одоо шинжлэх ухааны доктор профессор олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн ийм хүн байдий. Тэгээд DRFF University гэдэг ийм сургууль ховын одоо өөрийнх нь одоо шавлсан сургууль гэсэн үг. Нэгсэнд нэг хадаг бариад бид нар очиж байгаа одоо гэсэн ялгаа авахгүй гэсэн. Тийм маягаар сурдаг. Зүгээр суралцах хугацаа бол дуусахгүй. Эхлэл байна. Төгсгөл бол байхгүй л гэсэн үг. Цаашаага юунд өшөө юу суралцахыг бид нар одоо таашгүй. Өсгийн хэрээр цаашаага юм суралцсан гэсэн үг. Тийм. Тэгээд энэ хугацаанд бол тодорхой хэмжээгээр чинь манай хууль дүрм янз бүрийн бас байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ард түмэндээ ойлгуулахын тулд нэг талаасаа нөгөө талаасаа ер нь бол нөгөө бас сургалтаа ол хоёр хувааж эхэлсэн. Нэгсэндээ ер нь бол зөвхөн эхэндээ бол одоо бэлгийн ухааныг бид нарт өгж ирсэн нь зайлшгүй аргын ухаанаа бас олж иж явахгүй бол ялангуяа нөгөө эмч хүн болохоор энэ анатомийн бүтэц хийгээд хүний оршин амьдрах явц хийгээд за тэгээ хүн яагаад завдаг хийгээд өвчлөлтөд хийгээд амьдралдаа тулгардаг бэрхшээлүүд гэдэг тийм ээ. Тэгээ энэ байдлыг нь бас зааж өгөхгүй бол нөгөө тал нь бас хоцрох юм байна гэдэг үднэс аргын ухааны, бэлгийн ухааны гэсэн хосолсон энэ сургалтыг нэгдмэл хэлбэрээр явуулдаг юм учиртай юм байна. Энэ доктор маань өөрөө ямар учиртай юм бэ? Доктор Сигу Кришна Рамиш багш бол өөрөө бол гинтл соггийн эмч хүн. Тийм. Тэгээ олон жил одоо хийсэн юм нэгтэй одоо тоочод одоо баршгүй. Тий. Америкийн нэгдсэн улсад Калифорнид одоо институт байгуулагдсан. Дубад одоо жишээлбэл Дубагийн одоо эмэгтэйчүүдийн анагаах ухааны коллежийг үндэслэн байгуулсан. За уул нь бол энтгэх гаралтай хүн. Тэгээд одоо аав нь өөрөө их сүрхий одоо нөгөө Дуба хотын чинь ерөнхий архитектор байсан. Өнөөдрийн энэ үзэсгэлэн Дуба хотыг одоо бий болгоход одоо үндсэн хувь нэмрээ орж чиглүүлсэн хүн бол манай багшийн аав байдаг. Тэр утгаараа нөгөө Дубаараа ингээ урагдаад тэнд ингээ иргэжлэлтэйгээр амьдардаг ийм багш бай. Тэгээд яг олон жилийн явцад нөгөө
36 жил бол одоо тасралтгүй одоо хувийн одоо судалгаа research хийсэн. Тэгээд интернетээр ороод залуучууд бол ингээд харуул тий доктор Сэгүгшнаар Амишгэд харуулна одоо хийсэн олон улсын конференцууд хийгээд бүтээлүүд хийгээд ингээд ер нь бол бүх зүйлийг яналтаа олоод мэднэ. Тэгээ хамгийн ихэндээ бол дэлхийн хэмжээнд бол 0 point energy буюу одоо тэгцгийн тухай ойлголтыг тэн дээр суурилсан энергийн бүтээгдэхүүнийг яаж бүтээлд одоо буюу одоо жишээл аяганд жишээлбэл тий бөгжинд ч юм уу эсвэл ямар нэгэн зүгээр бидний хэрэгэлдэг зүйлд хэрэглээд тэр тогтмол энергийг одоо энергийн давтамжийг одоо хүний бие систем рүү шингээх вэ гэдэг эхний бүтээл нь MSI технологи гэдэг бүтээл хийж исэн юм аа. За энэний дараагаар бол одоо Math Science буюу одоо 3 үг. Math Science гэдэг нь бол илүү энергиэс цаашаага бүр цөм рүүгээ явсан буюу одоо бидний яриад байгаа ухамсарын хэмих энэ хэмжээсэн ийм бүтээлүүдийг хийсэн юм байна. Ийм очиртай. Үргэлжлэл. За тэгэхээр энэ багштай уулзсан цагаас хойш нүд нэгдсэн гэх юм уу та тийм ээ. Тэрнээс өмнө бол одоо стал харахгүй явж исэн юм байлээ. Тэгэхээр яг бидний хувьд бол мэдээж ихтэй сургууль төгсцгөөс нь тийм ээ. Бас тодорхой хэмжээний боловсралтай. Тэгэл өөрсдөө бол нэлээ их боловсрцсан хүмүүс гэж одоо их ойлгож байлаа шүү дээ. Гэтэл одоо яг энэ чиглэлээр ингээ яваад энэ багшийн шав баснараа бол ерөөсөө ертөнцийн мөн чанарыг л одоо тэгээ цахаас нь ахуулаад ойлголцоодыг одоо өөртөө авч яана л да. Тэгэхээр ертөнц бол өөрөө хязгааргүй юм. Хязгаартай байсан бол инх замбраагүй одоо байдал үүсэх байсан гэж. Тэгэхээр хязгааргүй учраас одоо бидний судлах гэж байгаа зүйл ч гэсэн тийм ээ өшөө цаашаага одоо гүнзгийрэх өшөө цаашаага одоо хязгааргүй түвшин рүү очих тийм боломжтой юм байна. Тэгэхээр энийг судлах тусам хүн одоо их юу батаг да утга уянга те их сайхан амар амгалан тэгэл нэг тийм ер нь ингээл нэг юм тавчицсан, бачимдсан, ууралсан, твцсэн нэг одоо хардсан, барьсан энийг нэг юм өчүүхэн юм нэг хүний гэж хэлэхэд бол үнэндээ нэг хүнээс гармааргүй нэг ийм сонин үзэгдлүүд дундar бид нар ингээд амьдарсаар их удчиж тэр энэ дээр бүр ингээд тасцсан. Тэр яг л энийг ийм л амьдрал байх ёстой гэж ингэж ойлгож ирсэн бол одоо нэг нүд нэгдэж байна да. Ер нь хэр удаа багшийнхаа шав болж байгаа вэ? Тэгээд энэ одоо миний ойлгосноор бол лекцээс гадна бас яг нь баярлалаа төвтэй холбогдсноор одоо энэ хүний шав болгоч байдаг юм уу? Эсвэл энэ номын дууг нь илүү сайн сонсоод илүү гүнзгий тэр шинжлэх ухаан руу одоо нэвтрэх, ойлгож ухаарах тэр одоо боломж гарч ирдэг юм шиг санагдаж байна л та. Тэгэхээр энэ тухай бас лавлж тодруулж асуумаар. Тэгэхээр тэлгүй яах вэ? Аюу одоо багш бид нартай одоо энд бэлтгэгдсэн багш нар нь ер нь л ингээд их олон багш нар байгаад шүү дээ. Тэгэхээр бидний одоо ирж уулзж байгаа хүмүүс болон янз бүрийн шалтгаантай хүмүүс ирж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг зарим хүмүүс нь эрүүл мэндийн шалтгаантай ирж байгаа, зарим хүмүүс нь одоо өшөө өөр шалтгаантай ирж байгаа ч юм уу ингээд ийм олон шалтгаануудтай ирж байгаа. Тэгэхээр бид нараар дамжуулаад одоо манай баярлалаа төвийн багш нартай уулзаад баярлалаа төвтэй нь холбогдоод тэгээд одоо тэгснээрээ одоо багшийг ирэх үед нь тий эсвэл одоо багшмагшаараа дамжуулаад ингээд багштайгаа холбогдоод багшийн сургалтанд холбогдох одоо оролцох боломжтой гэсэн үг. Тэгээд багш маань ганцхан одоо өнөөдрийн лекц зөвшөлтэй манай баярлалаа төвийн үйл ажиллагаа бол маш өргөн цар хүрээтэй явагддаг шүү дээ. Үе үе одоо нөгөө олон нийт рүү хандсан арга хэмжээнүүд ихээ зохион байгуулагддаг. Тэгээд дээр нь бас ингээд салбараас ирсэн янз бүрийн багш нар бэлтгэж байгаа учраас тэр чиглэлээр өөрийнхөө офисуудыг байгуулад ажилладаг. Тэгээд зөвлөгөө өгдөг, хүмүүстэй тусалдаг. Одоо олон нийтийн сайн сайхны төлөө оюуны одоо асар их өндөр хөгжилд хамтдаа хүрцгээхийн төлөө бүгд явцгааж шүү дээ тий. Тэгээд багш маань одоо 6 сарын сүүлээр ирэх гэж байгаа. Монголд ирэх гэж байгаа. Тэгээд энэтэй холбогдуулаад 7 сарын 9-нд бас нэлээд одоо олон төмөнлөгөө хандсан нэлээд томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулад явах гэж байгаа. Тэгээд манай зохион байгуулахаар ирэх гэж байгаа багш маань тэгээд тэр үеэр бас багштайгаа уулзаж бас болох боломжтой. 2007 онд бол анх уулзчихлаа багш та. Тийм тэгээд одоо ч 10 жилийн тэгэхээр 10 жилийн энэ хугацаанд бол одоо баг өдөр болгон шахуул одоо суралцж нөгөө интернет гэдэг юмны гайхамшиг бас байна шүү дээ. Бас бид нар бол шавлаж очихоос гадна бас дагуу буцаад нөгөө интернетээр холбогдож сургалтуудаа ихэвчлэн авдаг ийм очиртай. Тэгэхээр ийм л дээ багшийг чухам яагаад ингэж их бид нар ингэж дагаж юу яах болов шавлах болов энэ чинь Монгол орнд бол бас мундаг багш нар олон шүү дээ. Тийм. Тэгэхээр гол учир нь бол ерөөсөл хамгийн энгийн арга зат. Ерөөсөө ямар ч хүн ойлгохоор тэр том ухааныг маш энгийн одоо байдлаар бидэнд одоо ойлгуулгаар л нэгдүгээр онцлог юм да. Тийм тэрүүгээр хоёрдугаарт бол одоо үннийг ярьж өгдөг гэх юм уу да.
Өөрөө бол энтгэх хүн шүү дээ. Тэгээд тэгсэн юмнээсээ одоо жишээлбэл бүх мэдлэгийн их үүсвэр хийгээд одоо бүх одоо ариун газрууд бол энтгэгд байдгиймаа гэж тунхаглан зарлаад явах хэрэгтэй хүн шүү дээ. Уул нь бол тийм үү? Бидний харуул тий. Гэтэл бол юу гэдэг вэ гэхээр Монгол орныг минь одоо тунхаглан зарлаж явдаг ийм хүн. Одоо дэлхийн нэлээд олон шавнартай шүү дээ. Тэр чинь бас олон улсад шавтай хүн. Тэгээд энэ Монгол орн гэдэг чинь өөрөө одоо энэ хүн төрөлхтний үүссэн өлгийн нутаг юм а гэж нэгдэх нь. За хоёр дахь нь бол энэ бол Шамблын өлгийн юм а гэж. Тэгэхээр Шамбал гэдэг орон зай чинь бол бодит оршихуй юм а гэж. Харамсалтай нь яг бидний өнөөдрийн яриад байгаа нөгөө доогуур түвшин гэдэг яриад шүү дээ. Нөгөө түрүүний одоо сэтгэлийн хэлбэрүүдээр илрүүлэх нэг таагүй хэлбэрүүд байгаа даа шүү дээ. Энэ түвшиндээ буюу материаллык үзэл бодол бид нар чинь ингээд шингэцсэн байж байгаа. Энэ маань юутай холбоотой гэхээр дахиад нөгөө нэг тархины хөгжлийн нэг хэсэг нь хэтэрхий давангаа хөгжөөд тэгтээ бүр потенциалаа маш багаар ашигласан. Тэрний ачаар бид нар нөгөө энэ тогооноос гаднах байгаа нөгөө хөмөрсөн тогоо мэтэл үзэл бодолтой болчиход байгаа байхгүй. Энээс гаднах ямыгаа үүсэх сэтгүүтэй болчиход байгаа. Мэдэхгүй зүйлээ үүсгэж байгаа байхгүй. Зүгээр мэдэхгүйгээ хөлийг нь зөвшөөрчих хэрэгтэй байгаа юм. Тэгээд яг тийм учраас энэ Шамблын орныг бол тодорхой хэмжээгээр ийм гэрэл арай бидраас өөр гэрлэн төвшөнд буюу нэлээд дээд төвшөнд ингээд оршин байдаг ийм орон зай гэж. За тэгээд энийг одоо жишээлбэл наад зах нь одоо олон улсад ингээд яриад явхаар наад зах нь наашаага ирэх жуулчдын тоо Шамблын үзье гэсэн жуулчдын тоо жишээлбэл нэмэгдээд энэжлээс жишээлбэл бидрээр дамжуулаад одоо ингээд Шамбал хамрын хэд буюу одоо Шамблыг жишээлбэл үзье гэж. Хамгийн гол нь багш өөрөө тэр газар очисон л доо. Тэгээд тэр газараас очисон цаг үеэс эхлээд маш олон зүйл бас багшийн хувьд бол дэлгэрсэн ийм учиртай гэж. Тэгээ би хэлээ л да. Одоо жишээл зөвхөн бэлгийн ухаан Шамблын зарчим гэж байдаг. Шамблын бол 9 зарчим байдаг. Ариун зарчмууд. За энэ ариун зарчмуудыг бол жишээлбэл Монголд байгаа багш нар бол зааж. Тэгэхээр энд бас суралцсан ийм шавнар жишээлбэл өнөөдөр бас гэр бүлийнхнийгаа дагуулад ирээрээ гэж бас урьж байна тий Шамблын маань шавнар. Тийм өнөөдөр хэдүүлээ 12 цагт бас ингээд үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордондоо бас. Тэгэхээр бид нар ядаж хамгийн багадаа Шамблын хэмжээсээр яах нь вэ? Тийм аргуудыг зааж өгдөг хгүй бид нар. Хэмжээсээ ингээд өсгөдөг. Тэр хэмжээсээр Шамблын хэмжээс нь гэж юу юм бэ гэд бодож байгаа хальтаа үзэгчд зүгээр энгийн үгээр хэлэх юм бол нөгөө ингээд их нь үрээ хайрлаж байгаа тэр хайрын эрчмэр гэсэн үг. Тийм долгионыг цацруулж явах нь хамтдаа цуглаад нэг удаа сайхан мэдээлэл сонсъё. Бас дээрээс нь бяцлалаа хамтдаа хийчих. Тэр утгаараа хүрээд ирээрээ гэж урьж байгаа. За тэрний дараагийн зарчим бол эрхчлөө гэдэг зарчим байдаг. Нэгсэндээ хүн болгон бол зөвхөн өнөөдрийн хийж байгаа үйлээсээ гадна урд төрлөөсөө авсан бидний зөндөө олон үеийн үр буюу карма гэдэг юм байждаг. Тэр маань бидрийг чөлөөлж өгдөггүй л дээ. Тэгээд ингээд цаашаага энээсээ чөлөөлөгдсөний дараагаар нөгөө одоо тунраа агшин ярих гэдэг байгаа жишээлбэл гэрэл хэмээх төвшин буюу одоо тэр дотор нь байгаа нэг гэрэл яаж астдаг юм бэ? Бямба агш ярих гэж байгаа тийм. Бямба агш ярих гэж байгаа энэ гэрэл гэдэг юм гарч ирдэг. За ингээд гэрэлний цөм рүү явахаар цаашаага нөгөө хой хүний төвшөнд гэж би өнөөдөр яриад байна шүү. Хой хүний төвшөнд гэгэрх боломж. За тэгээ бүр цаашаага явах юм бол нөгөө оршихуй хэмжээнд нөгөө гэгэрсэн гигантэн болж бүр цаашаага гүнзгий явах юм бол бурхтын хэмжээс төрөх хүртэл ийм потенциал танд агуулгадчихэдэг юм аа. Зөвхөн бурханд биш. Тийм ээ. Үзэж сууж байгаа танд агуулгадчихад юм аа. Тэгэхээр ядаж эхний боломжуудад нь хүрээчээл гэсэн. Тий. Гэхдээ бити өөрийгөө бити хязгаарлал. Би урд нь ингэж ярьдаг байлаа л да. За тэр гэгэрл мэгэрл нь яах вэ? Тий. Хэдүүлээ зүгээр л гоё тайван аз жаргалтай гэр бүлэрээ ийм амьдрья гэж. Гэхдээ одоо бол ард түмний оройлмор байна. Хэдүүлээ яагаад бүгдээрээ гэгэрсэн сайхан гэрэл гэгээд цацруулсан. Энэ ертөнцийн бүх сайхныг өөрсдөрөөгээ татсан ийм ард түмэн бас байж болохгүй гэж. Энийг л оройлмор тийм. Далд ухамсар сэрэх гэж ярьж байна л да. Тэгэхээр миний ойлгож байгаагаар бол гүн нойрондоо унтж байгаа тэр мэдрэхүүг л хүний тэр мэдрэхүүг сэрэх юм болоо гэж бодож байна. Тэгэхээр үзэгчид маань бас сонирхчиж магадгүй далд ухамсарыг сэрэж мэдрэхүүгээ сэрээснээр хувь хүнд ямар өөрчлөлт гарах юм бол за өнөөдрийн 12 цагаас болох гэж байгаа лекцэнд очисноор тэр хүнд яг юу нээлт нээж өгөх юм бол энийг сонирхож байгаа юм. За тэгэхээр сэрнэ гэдэг бол түрүүний ярьсан шиг те унтж байгаа сэрсэн гэдэг шиг л болно л да. Бидний 7 дугаар нугалмын суурь одоо тэр ясн дээр юм 3 хагас хэрэгэлттэй одоо кундалин буюу одоо унтаа хэлбэртэй могоо гэрлэн могоо байрладаг л да. Тэгэхээр тэр могоо маань бясалгал хийж байгаа яг тэр үед сэрэлт одоо үүсдэг гэсэн. Тэгэхээр сэрээд ихний тэр одоо хүрдийг дайран өнгөрөх яг тэр агшинд хүнд одоо нэг осондоо хэмжээ хязгааргүй их тэр ухамсарын төвшин өөрөө аяанда сууж эхэлдэг. Тэр заавалч хүн нэг юм одоо
хууль дүрм заадаг ч юм уу ёс зүй заадаг багш ингээд урд зогсчоод заавал тэгэх ёстой, заавал ингэх ёстой гэдэг ингээд байгаад байдаг. Энэ бол нөгөө хин нэгэн хүний гаргасан онол монлон дээр бид нар тулгуурлаж байгаа юм л да. А гэтэл яг хувь хүний өөрийнх нь нэг үндсэн нэг мөн чанар гэж нэг байна да тийм ээ. Үндсэн чанар, үндсэн нэг өгөгдөл байна байгалийн. Тэр өгөгдлийнхаа дагуу хүн өөрөө аяндаа л тайвширдаг. Ерөөсөө л те хөө энэ амар амгалагдчих яасан сайхан юм бэ. Гэхдээ одоо энэ тийм уур уцааргүй байна гэдэг чинь ямар аз жаргалтай юм бэ. Хүнийг ингээд хайрлахтаа, харахтаа хайрын нүдээр харна гэдэг чинь ямар жаргалтай юм бэ те. Хөөх гэл нэг ийм л ингээд одоо өөрчлөлт гардаг да. Тэгэхээр тэр өөрчлөлтүүдийг тэр могоо дахиад өгсөө дараагийнхаа хүрдийг одоо дайран өнгөрөхөд дахиад дараагийн те сэтгэл ханамжийн тэр одоо бахархал те дээрэс нь ингээд өөрийгөө хайрлах хайр өөртөө одоо те ингээд талархал те хөөх би ч ямар сайхан байгалийн бүтээл вэ гээл те урд нь бол ерөнхийдөө л ингээд жоохон гоолдог тэгэл би одоо ер нь ээж чадах уу мэдэх үү чадахгүй штэ ээж чадахгүй бол яах вэ ч гэдэг юм уу те дандаа л нэг юм хан мөргөжсэн бол одоо нэгдэж байгаа гэсэн үг энийг л бас сэрэлт гэж нэрж байгаа. Тэгэхээр энэ хүнд өөрт нь ямар их ухамсар ямар их потенциал байдаг вэ гэдгийг энэ сэрэлтээр мэдрэгдэж эхэлнэ. Тэгээ ер нь бол 9 минутын бяцлал чинь богино штэ. Тэгэхээр ерөөсөө 9 минутын бяцлаглаар одоо яагаад богино хүн гэхэлэр хийгээл 1 2 3 хон удаа хийхдээ ердөөсөө хүн те би ердөөсөө унтаагүй 2 сар болсон хүн 3 удаагийн бяцлаглалын дараагаар нам унтдаг байж те гэж хүрээд ирдэг. Настай хүмүүс. Одоо манай Монголд бол унтдаггүй те маш их стресстэй, маш их хямралтай, маш их олон ээжүүд байдаг. Маш олон бизнесмэнүүд те яах вэ яадаг юм билээ гэсэн бизнесмэнүүд байдаг те. Бид нар бүгдээрээ яг л адилхан. Яг адилхан учраас бидний те одоо тэрнээсээ илүү гэх юм байхгүй ерөөсөө. Тэгэхээр бүгдээрээ энэ одоо 9 минутын бяцлаглаар дамжуулаад тэр нэг ядарч доор хаж нэг эмгүүгээр унтъя л та тийм ээ. Тийм. Тэгэхээр энэ өнөөдөр болох гэж байгаа үйлдвэрчийн соёлын ордонд болох гэж байгаа 12 цагийн лекц энд хүрэлцэн ирээрээ. Тэгээд амар амгалан хэдүүлээ хамтдаа мэдрээ. Тэгээд дээрэс нь бол плед маань 9,000 төгрөгийн үнэтэй. Тийм бас араас нь үнэ хэлэхгүй бол хүмүүс маш их залгаж асуудаг. Тийм. Хүн бүрт сансар окторгын хэмжээнд бүр бурхны төвшөнд гэгэрэх юм боломж сэтгэл дотор нь байна. Энийг одоо нээе гэрэлтүүлье гэж түрүү хэлж байна. 3 одоо багшийн маань хувьд ер нь түрүүнөө хэлсэн шүү дээ. Ийм шат дараалтайгаар гэгэрэл төрөх боломжтой гэдэг. Энэ гэгэрлүүдийн ер нь аль төвшөнд явж байгаа вэ? Тэгээ би сая бодож байлаа да бурхны төвшөнд гэгэрнэ гэд ингээд хэлэхлээр гэгэрэл гэж ер нь чухам юу юм бэ? Тэгээ тэр төвшний гэгэрэл ямар одоо ялгаатай байдаг юм бэ? Бид нар ер нь яагаад заавал гэгэрэх ёстой юм бэ? Ач холбогдол юм бол ер нь түрүүн огш нь хэлжсэн шүү дээ нөгөө тий шамбал эргчлөө тэгээ гэрэл тэгээд дараагийн төвшин source буюу их үсвэртэй хүрэх гэж үүдэг. Blossom гэж үүдэг буюу цэцэглэлт буюу нөгөө нирваны одоо бодийн ухаанаар бол тийм тэгээд тэрний дараа бол source буюу их үсвэртэй хүрэх гэж. Тэгэхээр энэ их үсвэр хүртлээс суралцсан байгаа. Нэг зүйлийг анхаараарай. Суралцсан байгаа. Тэгвэл их үсвэр хараахан болсон хэдийн бөөмөд. Тэр чинь одоо бид нар тодорхойлох боломжгүй зүйл. Гагцхүү тэр тодорхой хэмжээгээр нөгөө тэр үйлдэж байгаа үйлнүүд нь л одоо тодорхой өөр өөрийнх нь хэмжээнд нь харуулна л гэсэн үг. Тийм л зүйл аа. Тэгэхээр би одоо тийм төвшөнд нь хөгжлөө шүү. Одоо та нар тэр төвшөнд нь хүрээрэй гэсэн ийм ойлголт биш гэсэн үг. Үндсэндээ бол ер нь бол тэгэхэд энэ дээшээгээ тэр хэмжээсүүд явах тусмаа гэж шүү дээ тийм энэ өндөр сургалтуудад суух тусмаа хүн бол нэг л зүйлийг ухаарч эхэлдэг юм билээ л тийм. Ер нь бол ингээд нөгөө гаднаасаа улам бүр дотгошилсоор байгаа энэ толгоондоо их хөвчлэн бид нар чи амьдрдээ шүү дээ. Ингээл юм бодоол эргцүүлээл энийгээ боловсруулъя, энийгээ цэнэглэе, баахан мэдээлэл хурааж авъя. Тэгээд одоо тэрүүгээ боловсруулаад л амьдраад байна. Тэгээд л амжилтанд хүрнэ гэдэл хүний хэлсэн үгийг чэйжлээд л тийм ээ. Бусдын эмийг дагаж дуурайгаад л ингээд яваад байдаг байхгүй. Гэхдээ тэгээд бид нар болохгүй байгааз. Тэгээд нэг л болж өгдөг байхгүй. Гэтэл хамгийн сонин нь энэчнээс тэр дээшээгээ явах тусмаа буюу нөгөө сургалтанд суух тусмаа нэг л зүйлийг ухаардаг. Ерөөсөө ингээд доошсараа зүрхэндээ ирдэг. Зүрхэндээ ирэх тусмаа хүн чинь энгийн болж эхэлдэг. Энгийн болж эхлэх тусмаа нөгөө олж хайгаад ирсэн нөгөө зүйлүүдийг багаар ухаарч эхэлт юм. Энэ чинь ийм учиртай байсан биз дээ гэж. Жижигхэн ухаарлууд явагдаад байгаа. Тэгээд жижигхэн ухаарл явагдахад чинь одоо энэ бямбаг шиг хэлээд байгаа тэр жижигхэн бөөмийн урсгал буюу гэрлийн урсгал ингэж системд өөрчлөгдөж идэг гэж. Өнөөдөр тэр тухай их гоё юм ярих байхаа. Би бол бямбаг шиг хичээлийг сонирхолтой. За гих мэтлэнгээр ингээд бүр 9 алхуулаад байна шүү дээ бид нар. Тийм үү? Дотгошоо зүрхэн төвшин рүү нэг биш дотгошоогоо 9 минутын дасгал хийхэд нэг л алхуулдаг. Тэгэхээр 9 алхам руу орох чадамж хийгээд
Аажимдаа ер нь бол гол зорилго нь мөнхийн энэ төвшин дээр ингээ байхаар ээшигээ гүүхээ бэлж эхэлдэг аажимдаа. Тэгэхээр одоо жишээлбэл юу болох вэ гэхээр нөгөө оршихуун бүх зүйлэл илүү тодорхой болж эхэлх юм да. Эхлээд би өөрөө тодорхой болж эхэлж байна. Би хэм бэ? Би яах гэж ирсэн бэ? Би ямар бүтцтэй вэ? Би яах ёстой вэ? Одоо би юу хийх ёстой вэ гэдэг бүх юм бол тодорхой болж эхэлдэг учраас яах нь аливаа зүйлд нөгөө хандах хандлагууд чинь аяндаа хурцлагддаг. Ундардаг гэдэг нэг л юм. Түүнээс төлөвлөдөг биш. Зохиодог биш. Эндээс ундардаг. Тийм учраас жишээлбэл энэ одоо ядаж хаварт нэг удаа бид нар нэг ийм энэ их газар зүүн биологийн тийм янз бүрийн энэ өөрчлөлтөө ийм нэг ширүүн уйлралт бидэрт бас нэг өөрсдийн хэмжээндээ нэг жоох энэ хэлбэлцлийг өөрчлөе гэдэг утгаараа хүмүүст сайн сайхан дэлгөөнийг нь идэвхжүүлэе гэдэг утгаараа л энэ лекцийг жил болгон зохион байгуулдаг. Хүн цаг минут секунд тутамд нийгмийн харилцаанд орж явдаг нийгмийн амтан гэж хэлэгддэг боловч нөгөө талаас харах юм бол нийгэмд хэн байх вэ? Тэр нийгмийн хүчин зүйлд автахгүйгээр бас амьдрах, аз жаргалтай байх, амар амгалан байх боломж дотор нь байдаг юм шиг санагддаг л да. Тэгэхээр одоо нөгөө нэг оюун ухааны төвшөнд амар амгалан байх, гэгэрэх гэд ингээд ярьж байгаа шүү дээ. Гэтэл амьдрал чинь өөрөө тэмцэл байдаг. Тэгэхээр яг энэ одоо тэмцэл донд амьдарч байгаа хүмүүс наад зах нь одоо юунаас эхэлж өөрийгөө сайн сайхан байлгах хэрэгтэй юм бэ? Тэгээ нөгөө даалд ухамсар гэж яриад байгаа нөгөө нууцын тайлал шинжлэх ухаан гэж яриад байгаа. Нөгөө сайн сайхан юм бодоод олон бүтнэгээд явах юм бол бүтдэг шүү дээ гэд ингээд ярьдаг өвөг дээдсийн шинжлэх ухааны бурхан шашны гэдэг бүх юмнууд чинь дандаа нөгөө хүрхцэг нэг байгаад байдаг шүү. Тэгэхээр ийм учраас та бүхэн бас өнөөдөр манай студид ирсэн учраас үзэгчдэд нэг энгийн нэгэн зөвлөгөө өгөөч гэж би хүсэж байна л да. Бид нар юунаас эхлэх хэрэгтэй юм бэ? Бид нар одоо энэ нийгэмд одоо ерөөс маш их стресстэй шүү дээ. Хүн болгонд стресстэй байгаад байна. Тэгээд энэ стрессийг хэн үүсгээд байгаа юм бэ гэхээр зэрэг хүн өөрөө л үүсгэсэн байдаг байхгүй юу. Тэг хүн юунаас болоод стресстэй яваад өөрөө юу болоод байгаа яг би хийм бэ гэдгийг танихгүй байснаасаа дотор асар их хүч байгаа гэдгээ мэдрээгүй байснаасаа л нойрмог буюу одоо тийм стресстэй буюу илүү одоо тийм төвхтэй байдлаар амьдраад байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр дотор байгаа асар их хүчээ мэдрээл эхэлчих юм бол тэр стресс бол нэр илүүдэл гарсан зүйл байж тээ гэдгийг ухаарах бол ухаарл ирнэ. Тэгмийн тулд яах вэ гэхээр нөө хэлээд ш толгойдоо гараад явцгаараа бид нар ерөөсөө нөгөө эго гэдэг юм руугаа дагуулаад бид нар чинь тэр эго захираад яваад байгаа байхгүй бид нар биш яг өөрийнхөө биш болчихж байгаа. Дүр эсгээл бүр өөрийгөө алдчихж байгаа гээцэн байгаа байхгүй бид нар өөрөөсөө холдсон. Тийм учраас өөрийгөө ойртохын тулд зүрхэн дээрээ буюу тэр ухамсарын төв байгаа өөрийн тэр асар их нэгдлийн цэг байгаа цэг дээрээ л ирчих юм бол бид нар тайван амар амгалан бүхнийг одоо асар их тийм гэгээлгээр хараад аз жаргалтай сайн сайхан дэлгэрш амьдрах боломжтой болж эхэлж байгаа. Ийм арга ухааныг л зааж өгөх гэдэг. Нэг амархан дасгал заадаг одоо шууд тий. Хэдүүлээ зүгээр одоо жишээл гэртээ суужгаад хамтдаа хийгээд үзье л та. За хэдхэн цэг дээр эхлээд энэ дээр анхаарна. Тэгээд дараа нь хамар дээрээ, уурал дээрээ, эрүүн дээрээ, хоолон дээрээ. Тэгээд доошоо буугаад ирж байгаа зүрхэн дээр. Тэгээд зүрх руугаа за бүр 9 мөс алхаад явах. Нэг дөрвөл алхач. Тэгээд тэр дотор юу байдгийг нэг мэдрээд үзье л. Тэгэхээр энэ дотор хүн хөгжих эрдэмч нь ерөөсөө тэр мэдрэмж гэдгээр илэрхийлэгдчихдэг. Тэгээд тэр амар амгалан гэж мэдрэгдэх. Эхлээд яг зүрхэн дээр гараа тавиад үзчих. Зарим хүмүүс бол ямар сайхан ярьж байгаа гэдээ одоо ингээл актив шаашаагаа сууж байгаа. Зарим хүн ёстой нэг борж өгж байгаа гэж шөөмжлөө сууж байгаа тийм тэр нь болохоор яаж нэг бодлын давтамж ажиллаж байгаа юм. Тархины үйлдэл хүчтэй өрнөж байгаа гэсэн. За тэгэхээр өөрсдөө эхлээд ажиллаж. За тэгээ хамтдаа хийж. Хоёр гараа нийлүүлчих. Энд чинь бас учиртай. Лекцэн дээр өшөө сайхан тайлбарлаад үгүй тийм. Хоёр гараа нийлүүлээ. Зүгээр сайхан чөлөөтэй өвдгөд дээрээ тавина уу. Цэг суулаа. Гол нь нүдэн анчих. Нүдэн хараатай анхаар нүү 5 гадаа 5 метр хөө ажиллаад байгаа. Нүдэн анлаа. Хоёр хөмсгийнхээ хооронд ирлээ. Нэг сайхан гүнзгий авсаа авчи. Хамрын үзүүр. Орол. Эрүү. Хоолой. Цэжний үндигээр дамжаад хоёр мөвнийхээ хооронд буюу зүрхэн урдан дээр ирлээ. Төтгшөөнийг алхаараа. Биесээ хасуулаараа. Амсгалаа өөрийнхөө хараа. Хоёр дахь алхмаа.
3 4 дахь алхам дээр очлоо. За одоо өөрийгөө ажиглаараа 4 дахь алхам дээр. Тэндээ л аваад. За аж хоорооныхаа үзүүрүүдийг хөдөлгөж. Хоорооныхаа үзүүрүүдийг хөдөлгөө. Хоёр гараа хооронд нь сайхан өрөөрэй. Зөөлнө. За тэгээ нүдэн дээр таараа алгаарай. Харахад нүдэн нэгээрээ аж хоо. За одоо зүрхнийхаа цохилтыг чигнээд үз. Өшөө талгаад юу бодогдчих. Таярт бодлоо нэ. Асуулт байна уу? Би дараагийнхаа асуултыг бодож сууж байлаа. Нөө бигээ таних өөрийгөө олох гэдэг бол энэ амьдралд хэн байх гэж, хэн болох гэж сэтгэж байгаагаа одоо тодорхойлох хамгийн гол тодорхойлолт болчихж байгаа юм л да. Тэгэхээр бигээ танихад ер нь хэр хугацаа зарцуулагддаг юм бэ? Тэгээд гол нь одоо жишээлбэл яг одоо түрүү хэлсэн шүү дээ нэг өөрийгөө олоод өөрийгөө таниад юу хийж гинэ гэдгийг мэдээд ирсний цагт юм болгон энгийн болж эхэлдэг, сэтгэл рүүгээ орж эхэлдэг гэдэг яг үнэн. Тэгэнгუთ тэрийг нөх хүмүүстэй хуваалцах гэхээр яг ямар арга замаар яаж гэдг нь ерөөсөө олддог байхгүй. Яг өөрийгөө таньчих юм бол энэ амьдрал чинь амархан шүү дээ. Өөрөө одоо алхам тутмаасаа ингээд аз жаргалыг мэдрэн шүү дээ гэд хэлэх боловч тэрний одоо арга зам тэгээ хэдийн хугацаанд яаж одоо бий болох хэвээр юм бэ гэдэг тэр зүйл дандаа ингэж нэг юм хаалттай нууц хэвээрээ байгаад байдаг байхгүй. Тэгэхээр энэ арга замын тухай бас та бүхнээс сонирхож асуумаар байна л да. За тэгэхээр хүн болгоны сүнсний хөгжил ондоо байдаг л да. Урд насны одоо өөрийн хөгжил жишээлх юм бол данзан гаравж байгаа хойд дүр гэл дотор гараад ирсэн байдаг бол энэ урд насны мэдлэгтэй холбоотой юм аа. Тэгэхээр бид нар өөрсдөө их олон насыг дамжиж тийм ээ энэ төрөлдөө ирдэг байна л да. Тэгэхээр энээс их шалтгаалж байгаа. Зарим хүн жишээлх юм бол сонсоод хөө нөгөө хайжсэн юм маань энэ яг мөн биш те гэл хүрээд ирэх жишээтэй байхад зарим нь бол энэ ерөөс нэг л биш ээ гэл те. Одоо ирэх хугацаа болоогүй ч гэдэг юм уу тэр хүний төвшин долгион давтамж нь бидний одоо энэ татах хүчтэй нийлэхгүй байгаатай холбоотой байдаг. Тэгэхээр ер нь болоогүй байгаа хүнийг бол те одоо жишээлх юм бол өөрийнхөө хувьд бол ингээд бяцлал хийгээд ер нь амар амгалан 50 сайхан болчлаа гэхэд найздаа ингээ ойлгуулах гал одоо чадлаараа зүтгэн шүү дээ тийм ээ. Тэгэхэд найз маань ойлгож өгөхгүй байгаа тохиолдолд заавал албадах албатай биш. Яг л хүн болгон адилгүй хөлөг болгон жараагүй тийм учраас хүнийг өөрийг нь маш их хэмжээгээр хүнддэг хэрэгтэй байдаг. Чиний буруу гэж заавалжгүй хүнийг буруутгах юм ч алба байдгүй. Тэгэхээр хүн болгонд бол өөр ингэсэн үдэл санааны зөв одоо тийм өөрийгөө зөв гэсэн тийм утга байдаг. Тийм учраас бол хүнийг ерөөсөө би ингэчээд байна. Чи заавал ийм болч гэдэг юм уу тийм ээ? Тийм байдгүй. Тэгэхээр энэ бол цэвэр одоо хүний өөрийнх нь сүнсний хөгжилтэй дотор хүнийх нь хөгжилтэй шууд холбоотой юм байна. Нөгөө талаас гэхдээ бас нэг юм давуу тал бидний одоо энэ арга зүйд нэг давуу тал байгаа. Юу гэхээр ямар ч доогуур тэр хэмжээстэй байсан буюу ямар ч их үеийн үр харсан хүн байсан гэсэн агшин зурт дээшээ өсөх ийм боломж л хамгийн гол нь байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм учраас тэр одоо хэдэн 10 төрлийг дахин авч эсвэл би одоо үеийн үртэй хүн гэл тэрнтэйгээ эвлэрэл яагаад дандаа зовж амьдрах гэж. Үгүй шүү дээ. Зүгээр хэдүүлээ яг нь агцгүй гарцаа олохгүй байгаа учраас л ингээд танд нэг эхэндээ бол зайлшгүй хүнд багш хэрэгтэй гэдэг байхгүй. Тэгээд хурдан арга замаар хөтлөх багш. Тийм. Тойроо арга замаар биш. Тэгэхээр үннийг заадаг багш нар гэж байна. Хэрвээ үннийг заадаг багш бол таныг ямар нэгэн байдлаар өөрийнхөө нөлөөнд байлгахыг хязгаарч хүсэхгүй. Таны хөгжиж байгаа тэр хүнд нэг хамааралгүй. Тэр хүн улан баясаад яагаад хамааралгүй гэж үздэггүй гэхээр жишээлбэл те таныг өсөх тусмаа таны хөгжил надад хамааралгүй гэж үздэг гэхээр үнэ хэрэгтэй таны тэр өсөж байгаа байдал чинь танаас л хамаарж байгаа байхгүй юу? Багш зүгээр аргыг л зааж өгч байгаа. Ийм учиртай. Багш маань ч өөрөө тэгж сургадаг. Бид нар бүр ингээл залбираалцсан ингээл хүмүүс айдас авах гэхээр та хоёр адилхан гэдэг. Тийм учраас надад бити ингэж мөргөө гэж. Тэр үгийг ялангуяа миний шав нарын монгол хүмүүс та нар хэний ч өмнө бити бүх хийж байгаараа гэж. Яагаад тэгэхээр энэ дэлхий дээр оршиж байгаа бүх хүн equal буюу тэнцүү юм шүү дээ. Энэ тэнцүү юм шүү дээ гэж. Агцгүй зарим нь өсөх аргаа жоохон мэдсэн, зарим нь өсөх аргаа мдээгүй л явж байгаа. Ийм л учиртай гэсэн. Тийм учраас яг нь энэ хялбар аргуудыг л заадаг болохоор яг энэ баярлалаа төвийн үйл ажиллагаас өргөжж ийн л доо. Тэгээ бид нар түрүүн хэлжсэн шүү дээ. Энд чинь нөгөө төрийн байгууллагад ажилладаг хүмүүс байна. Хоёр салбарын ч байж юм. За тэгээ дээрэс нь улсын ажил хийгээд явж байгаа эсвэл гэртээ байж байгаа ийм хүмүүс ч үүдэг. Тэгэхээр яг зүгээр энэ дээр яг нэг чиглээд ажиллаж байгаа бол бас хэдэн багш нар бас байна. Цаашдаа бол бид нар бас бодож байна л да. Энэ бол
удахгүй нэг одоо жишээлбэл 7 жил болоход ямар ч гэсэн нөгөө юмны чинь нөгөө нэг ингээ үр суулгаад тэр чинь ингээд нэг соёолноо да тийм ээ тийм зүйл болсон баха гэж бодож чинь цаастаа бидний төлөвлөж байгаа юм бол одоо боловсролын салбартаа хамтарч ажилламаар байна. Эрүүл мэндийн салбартаа хамтарч ажилламаар байна. Жишээлбэл тунраа агшийн одоо нөгөө явуулаад байдаг тэр хорхийн байгууллагатай хамтарч ажилламаар байна. Энэ болгоом чинь өөрөө тий бид нар чинь бүгдээр адилхан хүн шүү дээ. Бүгдээрээ л адилхан хүмүүс. Тэгээ тэр дундаа одоо жишээлбэл монгол хүмүүс, монгол хүний биеийг олж төрнө гэдэг чинь өөрөө бас тийм ч бас амаргүй ажил гэж байна. Тэгэхээр тийм учраас яг зүгээр л хамтдаа өнөөдөр гэгэрлийн тухай мөрөөдцгөө. Олон хүн зэрэгцэд мөрөөдөд эхлэхээр нөгөө чиглэх зорилго маань өөрчлөгдөд явчихж байгаа байхгүй. Өнөөдөр бид нар байшин хөдөлж авахын тухай биш, газар ухахын тухай мөрөөдөж, одоо карманда ч юм уу банкнд одоо алтан ухахын тухай бид нар мөрөөдөх тухай яриаггүй байна тийм ээ. Хэдийн хэмжээнд энэ гэгэрлийн тухай бид нар мөрөөдөн төдий хэмжээгээр дөхөж очно гэж бид нар итгэж байна. Тэр хэмжээгээр энэ оюун санааны баялаг гэж хүн болгон дотор асар их потенциал байгаа. Тэгэхээр тэр дэлгэрхээр энэ оюун санааны баялагаараа хэдүүлээ амьдрий л. Ийм боломж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол ямар ч үсэн бидний зүгээс одоо нийгэмдээ барьж байгаа одоо хариуцлага хийгээд үүрэг гэж ойлгож явж байгаа. Түүнээс ш одоо бэлэг ч юм уу одоо юу тусламж гэж байгаа зүйл биш. Бид нар бол яа тэр энэ хэмжээс чи өсөх тусмаа хариуцлага гэдэг юм их өндөр болдго юм бэ. Өөрөө ухамсарлалт юм бэ. Тэгэхээр энэ хэмжээс өсөх тусмаа нийгмийн ёс суртахуун өндөрсөж эхэлдэг юм бэ. Энэ үйлдэлд байгаа буруу үйлдэлүүдээ бид нар өөрсдөө зогсоочж байгаа байхгүй юу? Бид нар өөрсдөө. Тэгэхээр та нарт ч гэсэн адилхан тийм зүйл тохионоо л гэдгийг хэлээд байгаа. Хүн өөрийгөө олж дүр хэсгэхгүй өөрийнхөөрөө байх нь бол чин сэтгэлээсээ бүх юмыг хүсэж ухаарахад оршдог юм байна гэж ойлголаа. Тэгэхээр яг өнөөдрийн энэ болох гэж байгаа 12 цагийн лекцэнд хүрэлцэн ирснээр за нэг гэр бүлийн нэг хүн ирсэн байхад л одоо энэ ухаарлыг бас гэр бүлдээ түгээх юм болов уу гэж бодож байна. Тэгэхээр бидний ярилцах хугацаа бол энэ түрээд өндөрлөх гэж байна. Тэгэхээр бас өнөөдрийн болох лекцийн талаар үзэгчдэд товчхон мэдээлэл өгөөд ярилцлагаа дуусгая гэж бодож байна. За өнөөдөр 12 цагт үйл төвчний эвлэлийн соёлын төв ордонд 12 цагаас одоо баярлалаа төвийн маань даалхамсар 3 лекц зохион байгуулах гэж байна. Тэгээд ирсэн хүн болгоны хүрээлэн байгаа гэр бүл, хамт олон, найз нөхөд тэгээд үргэлжлээд цаашдаа хүн гэдэг бол маш их нөлөөлөх чадамж өндөртэй байдаг. Тэгээд олонний хүч оломгүй далай бүгдээрээ нэг дор цугларцгаагаад нэгэн одоо 2 цаг гарантай л болох энэ хугацаанд хамтдаа байгаад энэ агуу их одоо ухамсарын тэлэлт, энэ агуу их одоо оюун санааны хүч, энэ агуу их одоо мэдлэгийг одоо аваад тэгээд өшөө цаашдаа энэ сайхан үргэлжлүүлээд бяцлаглаа хийгээд ингээд амьдралаа сайн болгоцгоё л гэж. Нэг юм байгаа нэмэт хэлэх. Өнөөдөр бямб гараг байхгүй юу? Бямб гараг бол хүнд хамгийн хүн дээр нөлөөлждөг. Тийм учраас нөгөө үеийн үедээ идэх буюу зовх шалтгаанууд нь өдөөгдөж идэг өдөр байхгүй юу? Тийм учраас энэ өдөр жишээлбэл ядаж хүн мацаг бариад эсвэл ийм өөрийнхөө сүнслэг хийгээ бурханлаг ийм зүйл рүү явал тэр нөгөө зовлонгийнхаа юунаас харин бүр зовх биш харин ч санчир гарагийн нөлөөг өөртөө шингэж авснараа яах вэ гэхээр тэтгэгдээд нөгөө бүх юмнаас сугарч гардаг ийм боломж хүнд олддог хүч юм байна. Тийм ч учраас жишээлбэл өнөөдөр би ягаад заавал зурагтаар гарахтаа цэнхэр өнгө сонгосон бэ гэвэл яг нөө ядаж өнгөөр жишээлбэл өнөөдөр өөрийгөө засаарай гэж ирж чадахгүй хүмүүс бас байж магадгүй шүү дээ тийм ээ. Тийм учраас ядаж ийм өнгөөр өнөөдөр гоёорой гэж гэрчтэй. Тэгээд сэтгэлээрээ хамт байгаарай. Тэгээд лекцийн маань сэдв болохоор гэрэл, харанхуй, гэгэрэл. Сэдвтэй байгаа. За баярлалаа. Ингээд манай UBS телевизийн уран бүтээлчдийн зүгээс эрхлэн гаргадаг гэр бүлийн гишүүн зориулсан ТV сонс төвлийн шинэ дугаарыг та бүхэндээ бэлэг болгон өгье. Өнөөдөр сайхан энерги шингээсэн гэр бүлийн зурагтаас ямар хөөрхөн гурваз. Баярлалаа. Тэгээд өнөөдрийн лекцэд нь амжилт хүсье. Маш баярлалаа. За баярлалаа. Кофе сайн нэвтрүүлгийн эхний дугаартай хамтдаа байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Хэсэг хугацааны дараа та бүхэнтэйгээ шинэ зочдтойгоор иргэд уулзах болно.